Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Хил хамгаалах байгууллага үүсч хөгжсөний 80 жилийн ойд зориулан бүтээв. Босог, тотог, телевизийн олон ангид түүхэн уран сайхны кино. Ерөнхий продюсер Мянган Боогийн Наран Баатар, Чулуун Баатарын Бат Сэнгэр. Ерөнхий зөвлөх Ошууч генерал Сэдвийн Сэрэглэн, Баригадын генерал Шархуугийн Дачин Жав. Зохиолч Далхагийн Норв. Ерөнхий найруулагч Намхайн Энг Түвшин. Ерөнхий зурглаач Ням Дугрын Аз Жаргал. Өвжмийн зохиолч Тогтхийн Сирог. Ерөнхий зураач Дашин Батмуу. Түүхийн зөвлөх Урандаа Гончхийн Хүүжи. Продюсер Батсайхны Ариуна. Нэгдүгээр бүлэг Буулга 5 дугаар анги. За сайн ажиллаж байна. Сайн байна. За ажиллагааны хувьд тухайн зөвшөөрөл одоо манай хил толгойг бол ингээд хаацсан байгаа. За хил толгойг цэцтаа гаргасан хүчирхэгчлэр хаацсан. Одоо энд ахаад нэг манай авж байгаа. Энд нэг манай авж байгаа. За та бүхэн бол бид хүмүүс яг энэ дээр уулсчаад байна. Тэгэхээр одоо энэ нөхдүүдийг энэ дээр яг үйлдэл нь одоо энд явж байгаа гэсэн мэдээлэл авах гэж байна. Энд дээр нь саад болох хэрэгтэй. Танай бүлгийнхээ яг ирэлээр манайх энэ талаар байна. Ямар нэгэн байдлаар харилцан ажиллагаа авдагдах юм бол байхгүй. Яг харилцан ажиллагаа дагуу нэвтрэх нэг ашиглаад ингэдэг үйлээсээ зохион байгуулна гэж болох хэрэгтэй. Ойлгомжтой. За тусцоогоо бүгд.
Өдөг. Оо, оо. Аа тийш. Эрг. Угаад марш. Сонсч байна. Олдсон цагтаа ирсэнгүй шүү дээ дэдрэндээ. Яах вэ? Та чинь юундаа яраа? Та яраагүй гэж үү? Би яах нь үтгий хэлээ. Ян зүрийн асуудал үтгий гараа сайл гэж бодож байна. Та ч мөн тэгж бодож байгаа байх та. Хүмүүс дүрмдэл хэлхий тэрийг хар та. Наад чинь яхав бай. Тодорхой. Болдог юм болдгоор л болно. Харин тэр цаг минутын сайн нарийн бичиж аваа. Дараа нь хэлтийн талтай ярихад хэрэг бол. Баян гараа гэр сонсож байна. Гадаа талаас нутгийн өнөр өнийг машиныг гэрэл илрүүлээ. Ялтыг үргэлжлүүлж байна. Шонхроо шонхроо аянгыг сонсч байна хариу үлээ. Шонхроо бидэн дээр шовхоо ирж уулаа ажиллагаа гэхэлээ. Аянгын шогор сонслоо. За хойлгодоо шогор очлоо. За. Төөлөн төөлөн ха төөлөн. Тэжээ тэр. Яасаа хөх бана. Тэр. Сайн хэв. Эй, мага мага баг. Дэжээ! Хүлээ! Хараа шилдэв. Хараа шилдэв. Машинаас боо. Хараа шилдэв. Хараа шилдэв. Машинаас, машинаас. Дэжээ! Дэжээ, дэжээ, дэжээ. Дэжээ, адраа, адраа. Хараа шилдэв. Бүтэн. Бүлгөө төрөө. Аянгын зэр. Зааш минь хатуулаа барайд. Аянгуруу зэр. Нааш нэг хос бухан байх хэрэгтэй байна уу? Бухан бай. Одоо. Итгэвэл. За. Яа мөр. Эй, за. Итгэвэл гараа шилдэв. Итгэвэл. За наатай чи босгож баримтчвал шүү. Гараа шилдэв. Доошо. Бүлгөө төр рүү бүгд. Аянгыг зөөр. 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 Доошо. Хүл. Ус. Ус. Гараа шилдэв. Яа мөн гараа шилдэв. Эхөр наа бодорсон модраач. Аа хоёр тагуулаад. Зүгтэй. Багтаа нууцта. Э. О. Э. Э дууч та. За. Байсаа. Юу л хамбар. За тайм. Дуу. Хаач. Ба? Хамбар мууч хаач. Оо за. Энд хэд байна тэгээ. Э. Э төлөнгөө. За за. За ханыг 7 хоног суугаад гарна шít. Сүнэл отой орчдгоо. За. Ханаас нэг. Хэд байгаа гинэ? Э. Хэд байгаа юм 30 мянган. 30 мянган доллараа. Тавч. За. За шít. За та хэлэг үгээ бодорой та. За. Би ажиллаа. Би ажиллая гэж явж шүү.
Та ташта. Хулгаас нэр цагаа өөрчилсөн юм байна та. Эсвэл орсын тал санд болж юу? А батгүй. Цэрэг олдсон уу? Олдоогүй байна. Авар хавд алга байна. Манааны хоёр цэрэг тэр хавдтай ирлээ өргөжлүүлж байна. Эргүүлэхнийг одоо тийш явуул. Явуулцгаа надад болсон. Ажиллагаагаа яах вэ? Хулгайч нар хэдиж хөдөлж магадгүй шүү дээ. Тэд нарт сэжиг авахулж боломгүй санагдаж байна. Эргүүлэн бүлэг яг уулзтын бүсийг дайрч өнгөрүүлж шүү дээ. Би явуул гэж хэлж байна. Эсвэл кодыг надад өгөх. Би өөрөө. Ажиллагаа тасалдуулахыг командлах зөвшөөрөх юм уу? Тэд дурандаага. Чи хүний хэл ойлгодог хүн үгүй юу? Би командлагчийн тагнуул эрхэлсэн орлогчийн хувьд тушааж байна. Бид нарт тэр хэдэн хулгайчийг барьгаас илүү нэг цэргийн амь насчих бол. Гүцээ. Бүгд морь хөтөө явуучи. Мөрний нуруу авчих чиг. Нохоогоо хөтлж явахаас залхуурч биш. Алдчихад. Залхууруулж яагыг харж байгаа ч юм үзүүлээд өгнө. Хоёр хөндө ихээр ирлээ ихтэй шүү. Чимээ сайн шагнаж анхааралтай явцгаагаарай. Үгүй. Айгу. Ухаас олдсонгүй. Одоо яах вэ? Болохгүй л энэ доош гол руу таа. Хөлг. Хөлг. Ханас гараад ирвэ. Хөлг. Нэг юм олч тэ. Агаа.
зэрэг өгөхнэ. Бид бэрд ямар амаатай явъя. А тэд хурдна батмын сонсож байна. А жижиг хэлээ. Бүх юм хэрэг. Нэгвэл ухчтай бүсэн өнгөрөөд хоёрлог эсвэл сайн дээр үлдэж явж байна. Тагахсан дараа ашны бараатай явдаг нохоогоор мөнх хөөс. Тэд нохоогоор гэрэл ашиглах зүйлс хүсвэн. Хэрэггүй. Битүү удаа мантай байна гэв үсттэй. Тэгээд ч тий ой дотор дохио ашиглаад нэмэргүй. Буундуу гаргаж айгуул хулгайч нарыг үргэлжлүүлж магадгүй. Чимээ шугаан гаралгүйгээр ирлээ үргэлжлүүл. Хулгайч нар адууга өөр замаар оруулсан ч гэсэн машин хүлээж байгаа газар очиж таарна. Ойлгосноо? Ойлголоо. А тэгэд отолтын хэсгийг ирлээ сайн үргэлжлүүл гэж отрядын дарганд нь сайн хэлээрэй. Одоо бид нарт үлдсэн цорын ганц боломж шүү надад чинь. Ойлголоо. Жа. Бид нэр одоо л ирж байгаа хэрэг. Төрөний морьтой хүмүүс. Та нар биш юм уу? Морьтой хүмүүс ээ. Хидэд явсан. Энд дээгүр олон морьтой хүн явсан. Чиэр хий юм харж сонссон юм биш үү? Үгүй. Би бүгдийг харсан. Бас сонс. Миний хажуугаар явсан. Яг хидэд явсан юм мэдэж байна уу? Мэдэхгүй. Алхаж толго бас хөл маш үнтэй унтсноо ухаалцсноо алив тусал мод руу хөвч цатлас нүрг Нөөл нэг нөөл нэг нөөл дөрөв дуудаж байна. Нөөл нэг сонсож байна. Нөөл нэг 27-г оллоо. Хөл толготой хүнд бэлтэлтэй байна. Хадан дээрээ сонсон болтой. 27 олон морьтой хүн уруудахыг харсан байна. Харагцаал бол 7-оос 8 морь байсан болтой. 2 цагийн өмнө өнгөрсөн болтой байна. Сайн байна. Маш сайн байна. 19-ийг 27-тай үлдээлээ.
0-8 хоринцоотой холбогдлыг тушаая. Би мөр хөгөр явлаа. Маш боломжтой. 50 явь ш. Доогрон яваа. Цаг мууд мацх хэрэггүй. Түгэе яв. Та нарын байгаа газрын координатыг түгээр тогтоол утгах юм. Ийм битүү үйл мантай үйл. Ишний дэрэг явуулаад имээ. Машин аав. Нэмэлт арга хэмжээ 101 дээр тохироод бидэгдээ. 3 минут тусам чифэнси дагаа авь шүү. Холбоо дуусгаа. Ойлголоо. Ой. Үнсгэ. Илхэмдээ турундаад илгээ. Илдэг. Хэлийн албаны хэлцээс танилцуулаарай гэсэн. За, энэ ямар гэж яадуу нүлээ? Оросын талаас алдагдсан одоо юм шиг байна. За. Яг хөрш шөрнө. Бол. Гүцтгэй. За, дэд хорондоо батгүй сонсож байна. Энэ ямар очихтай зурнууд вэ? Наад чинь Оросын нутгийн юм. Зуун хан гэдэгтэй хүнээс шоколадын хэлбэр алдагдсан 8 фото байна. 2 хүү, 1 алдарч 5 морь байна. Чаа өсөн шиг юм даа. За. Боосын хулгайч нарын авсан хат үгс үү? Та нар тэгэд ямар хариу өгөө? Тэгэхээр тэр сүрнэ гэдэг нөхрийг сайн шалгах хэрэгтэй. Жуулчны баас дээр байж магадгүй. Аа. Дасгийн дарга дэш нь явуул. Яг зөрчил гарах үед хаан байсан байх вэ гэдгийг магадл гэж хэл. Хоёр талдаа мөр гаргалгүйгээр царман дээгүүр адуу гаргаж чаддаг. Ямар гээ чи хэд шидтэй нөхөр байдаг чинь. Хаадаг нээдэг хадан үүдтэй нөхөр юм байх та. Ямар ч гэсэн яалтай тэднийг нь олж илрүүлж таглах хэрэгтэй. Ингээд танаа цэргүүд мөрдөлтөө өргөжлүүлж байгаа. За. Машины мөр авчихсан. Бидний ганц болтой ч байна. За, ойлголоо. Бид нэр төр гаргах гэж явна. Сая сүлжээтэй газар ирж холбоо барих боломжтой боллоо. Мотоциклтой хүн ирж бид нарыг буцаалаа. Боос хоёр хувилбараар адуу авсан бололтой. Машинд очсон. Үлзэл хороололд очих бололтой. Одоогоор замд яваа бололтой. Хоёр хувилбараар гинэ. За, сайн байна. Өөс. Та наад тугэл сонирхож явна да. Өө. Үзээд байхгүй. Хаана ямар өвчтэй? Ямар ч хэсэг хараадах юм. Яманд нийцэх хадуу байна уу? Вэ энэ чинь хэд хоногийн өмнө Шалманы фермдээ залгцсан хатуу энд явчих чинь юу вэ?
Заху. Үлгэр үтгий зохиогоод байгаа. Бид ч юм бүгдээр эдэттэй. Эдэтэн дээрээсээ хараа гэж. Ер нь тоглоом шоглоомгүй мөрөөрөө явсан зүгээр байлгүй дээ. За яах. Удахгүй хинийх надад болохыг тогтооход өгнө. Би дурандаа батам сонсож байна. За мөрөлтөө зогсоо. Амжин талаас энэ шалмооны адуунууд бүгд олдсон байна. Энэ мөрөлтөө та чинь тоглоог үз. Яа тоглоом үү? Дээрээс юм зөвхөн зориуд байна. Тоглоо. Мөрөлтөө зогсоо. Ойлголоо. Гэж яалт ажилласан гэж би буцахгүй болохгүй. Би дахиж ирнэ. Тэгэлгүй яах вэ? Чам таарсан. Амар олтон доо. Яг тооц үзүүлэх байж байгаа юм. Тийм дээрч байдаг. Та айл дүүргээ сайн биелүүлж, хөлийн хулгайг амжилттай сайн илрүүлж, бас нэлээдгүй том цохилтыг өгөл. Тэд нар одоо ийм хэрэг хийхээс айцгаж байгаа. Манай хөлийн цэрэг, хөлийн хулгай, контрабандын хэргийг илрүүлж талан тогсоож чаддгийг тэд нар одоо мэдчих явсан биз. Одоо нэгэн тохирчгүй болсон болохоор энэ хэргийг ингээд одоо хай. Та мөнгөнд ажиллах төрөв шилжүүлж өгөөд шинжилгээ комиссийн ажилдаа ор. Энэ бас мөлөө том ажил хүлээж байгаа шүү. За ингэж шийдэх үү? Улсын хил бол нийгмийн тал гэж үнэн үг шүү. Чи намайг яаж болов? Чама гэрээд ир гэсэн. Танах. Танах. Танах сайн уу? Яг тэ. Хавж битгүү. Ачлаа. Сүвлэгчүүж магад дгүй л алгачаа. Энд чинь нөгөө миний яриад үсэн наана штэ. Аврыг үү. Сайн байна. Сайн очирсан. Сайн. За, бас. Уцаа өнсөд явхад л. Мэдлээ. Хөтлөн гайгүй юу та. Залууч энэ гоо шавахгүй. За, гарахч гин үү? Долоо хоногийн дараа ирж гипс авах болов уу? Мэдлээ. Я вот видел. Да. Там же где-то. Там же где-то. Сейчас. Да, плохо. Винный гайбус, ты понимаешь? Винный гайбус, ты понимаешь? Сууж байгаа манай дарга манай бурныг ингэтлэн дурлуулдаг ямар бүсгүй байд юм бол гэдэг лээ. Чамайг танилцууллаа. Чуулгыг ярьсан байж тээ.
Тийм бай. За явах цаг. Энээрээ хардаа. Би ийм их сайхан газар алдгаад юм да. За явах. Гоё юм аа. Дараагийн уран бүтээл Монгол улсын соёлын тэргүүн ажилтан хөгжмийн сохиоч төвдийн шагналын хурандаа гавыгийн өгчм оюуны шүлэг домогт хэл дууг та бүхэнд өргөхээр хэлийн цэргийн дуучин шуулгын дэргэдэх эстрада хөгжмийн хилчин амтлагын гослолоочин хашиг та бүхний өмнө өрья. Арми ар
багш нь хитсоор эх хилчиг нь ёстон мордог дарах нь манаа би Асмин залууч нь сүрдэг их орны ард миний байгааг санхад зүрх минь намгшоно сай дуусаж байгаа хямж байна аа. За. За. Самара сайхан болох юм уу? Оо, манай гараа янз бүр байх шүү дээ. Аа, за. Их сайн билээ. Мадра. Эрхэм хүчтэн амрагри Аа бүхэн хэл хамгаалах байгууллага үүсвэний түүхт 80 жилийн он барим өндөргий Энэ нь сэтгэл хангалуун нэг юм. Энэ нь бидний хамгийн чухал зүйл.
Торн сонхлийн шугамн дэгүүр Таврын цула орж хэрлээ Дайчин хүрмийн мошин дэгүүр Бадовчаад энэгүй халин өнгөрдөө Савууд хэчнээн жил орж бутсалаач Алтан хэлмэн дархан хэвээрээ Шуг янд жилүүд урсан одолооч Харуулын цэрэг бэрэлхэг янзаараа Шасын юу